байцгаана уу. Өнөөдөр 9 сарын 12-ны өдөр тэгээ 2 дахь өдөр би тэгээд влогуудынхаа дахин энэ 7 хоногийн влог 2 дахь өдөр одоо эхэлж байна. Тэгээ өчтөр болохоор би өдөржингөө залхуур чивсэн. Цааш нэг хэрэгтэй юм хийсэн юм аа. Нэг шалгуултынхаа нэг даалгаврыг хийсэн. Тэгээ экономикад эдийн засгтаа бэлжижсэн. Тэгээ эдийн засгийн бүх даалгавруудыг хийгээд дуусгасан. Тийм болохоор энэ 7 хоног би GIS буюу Geographical Information System замарсан GIS гэдэг хичээлийн талаарх биш хичээлийнхаа шалгалтандаа бэлдэн. Тэгээ тийм болохоор дандаа компьютер дээр ажиллана гэсэн үг. Тэгээд тэр ArcMap гэдэг нэг GIS хэрэглэдэг програм байдаг. Тэр програм миний компьютер дээр байгаа л да. Гэхдээ миний компьютер амар удаан болохоор би юу нэрвээ өрмээргүй. Тийм болохоор сургууль дээр л очиж шалгалтандаа бэлдэх боломжтой. Тэгээд тийм болохоор энэ 7 хоног жингээ би сургууль дээр шалгалтандаа бэлдэх. Тэгээ одоо би нэрээ нэг ажил олсон. Ажил олсон ч гэсэн миний нэг хоббиний ажил юм байна. Нэг хүүхэд төгөлдөөрөөр дагаад өгчээ гэдэг би одоо төгөлдөөрөөр зааж байгаа. Тэр охин тэгээ одоо өнөөдөр 3 дахь хичээл нь. Тэгээ би тэр охиных одоо явж байна. Тэгээд 0 гармаар хэлтэй айгу нэг эмзэг юм өндргээ. За агаар үн тасархаа байна. Тэгээ дээрээс нь ганц бороо ороогүй байгаа өглөг өнөдөр байна. Тийм ээ. Тэгээ би өнөөдөр энэ 7 хоногийнхаа влогийг дөрөвт өдөр эхлүүлж байна. Амар хоцроод. Гэхдээ танарцсандаа гоё юм ярьж өгнө. За сайн байцгаана уу. Өглөөний мэнд өнөөдөр 5 дахь өдрийн өглөө. Тэгээ би та нарт энэ 7 хоногийнхаа влогийг өнөөдөр одоо л яг нэг хуцтай эхэлж байна. Тэгээ би одоо ажил руу явж байна. Миний ажил одоо 11-ээс эхлэн. Тэгээд миний автобус хожигдоод харин би алхахаар шилжлээ. Тэгээ алхангаа та нарт яриад. Тэгээ нэрээ би ажилд орсон. Тэгээ энэ болохоор нэг Volkswagen машиныг ундаг хүмүүсийн одоо фидбек тэдний одоо санал бодлыг хараадаг нэг тийм вебсайтны програм байдаг. Тэгээ тэрэн дээр Оросууд Америк ундаг болохоор Оросууд Америк зөндөө бичдэг. Тэгээд тэрийг англи руу орчуулж Volkswagen руу явуулах нэг тийм ажиллагаад нэг оюутны ажил. Тэгээд ер нь тиймэрхүү орчуулгын ажлууд дан оюутан тэгээд тийм болохоор хятад Герман одоо Орос Франц, Испани оюутнууд аягүй зөндөө их байдаг. Bundeskanzlerin. Сонгуулийн шоу болж CSU-гийн болохоор Баварын ерөнхий том намаа Ministerpräsidenten mit Horst Seehofer und mit Joachim Herrmann. За би одоо нэг найзтайгаа зөв Германыхаа парламентын сонгуулийг нөхөх гээд ирчээд байж байна. Тэгээ яаж гэдгийг харцгаая. Тэгээ ямар ч имэйлээр нэг цаас авах юм бэ? ID-тэй тэгээ тэр цаасаараа сонгуулийн хуудасаа яг энэ чинь авах юм байна. Тэгээд нэг сургуульд сонгуулийг нөхөх гэж ирчээд. Сонгуул нь баалга юм. За ийм олон намуудтай байна. Сонгуулийн үзэн юу харагддаг юм бэ? Энтгийн эвгүй шинэ залуу минь авч өгч байна. Тэгээд яг зүгээр нэг сок шиг амар айраг шиг үүртэй байна. Тэгээд энэ ч болохоор нэг шоу маяг юм байна. Хүмүүс гадаа юу суугаад тэгээд байж байна. Тэгээд энэ дэлгүүрийн 2 давхар байна. Тэгээд нэг давхар нь болохоор аяллаа цүнх тэгээд дээр мэр энэ төр байдаг. 2 давхар нь болохоор гэрийн тавилга бишээ гэрээ тогтжуулах юмнууд байдаг. Одоо жишээ нь за бас косметик байдаг. Тэгээд нүүрний юмуд байна. Бидрээс хэрэглэж үзсэн одоо нэг тараагүй хитрхи simple санагдсан. Хити Япончтай simple юм дуртай ч гэсэндээ. Автас тэгээд миний хамгийн дуртай хэсэг болохоор энэ байна. Stationery. Тэнийг хамгийн гоё юм гэвэл энэ тамганууд байна. Тэгээд тамгануудыг хүссэн үсэг таваа аваад энэ зэрэг тамга хийж бүтээж болно. Тэгээд гэрийн тавилгын хэсэг, тавилга бишээ. Унтлагын өрөөний комфортны хэсэг юм аа. Dort hat Bildschirm vorhin. Auf geht's. Erste, 7. schon.
washed away my own blues. So I can't deny life is good. The only one. Одоо би тэгээд Герман руу явж байна. Өглөөний 8 цаг 20 минут болж байна. Тэгээд өнөөглөө миний гэрээ спа маань хоцорж яваад би өөр вагон цугаад дараа нь метрон цугаад өглөө эрт гарсандаа л баярлж байна да. За тэгэхээр нэг иймэрхүү юм болсон юм аа. Миний шалгалт, ажил, Герман 3 давхцаад тэгээд би өглөөний дараагаас сараны шөнийн 1-2 хүртэл тэр чигээрээ завгүй явдаг. Эхлээд Герман дараа нь ажил, дараа нь шалгалтандаа бэлнэ гэж их бодож явсаар байгаа. Тэгээ би дөнгөж ажиллаад ашаад фрайзинг тэрчээ байж гэртээ. Гэрлэгөө явж гин гэртээ ирчээж гэжтэй. Тэгээд гэртээ очингуудаа газ оройны хоол игээд тэгээ оройны хоолны хөлөглийг маргааш өдөр идэхээр их хийгээд тэгээд шалгалтандаа бэлтэн дээ. Тэсээ бацана. Өнөөдөр хасаад өглөө 10 сарын 14-нд тэгээд өглөөний 7:30 болж байгаа. Би тийм Мюнхен дээршээ байж байгаа. Тэгээд яах гэж ирсэн бэ гэвэл Германд шалгалтыг өгөх гэж байна. Тэгээ өнөөдрийн шалгалтын дараа бүх юм дууссан. Бүх шалгалтууд. Гэхдээ нийт дөрөс чижээл маань эхлэн тийм болохоор амралтын өдөр ахгүй. Тэгээ өнөөдөр хагас өдрийн өглөө болохоор Мюнхенд амар чимээгүй хөнгүү байна. Тэгээ манай төв сургуулийн номын сан бүрсээ сонгоод юм байна. Гэхдээ би нэг сургуулиар арга мэдэх болохоор яг тэрүүгээр явж байна. Гэхдээ уул онгорхой кафе энэ төр байдаг байсан бол ороод суух гэсэн даач Мюнхен болохоор өглөө хамаагийн өмнө хангалттай гэж ирэг. Өглөө амар орой онгоо орой аягүй эрт хаа. Окей. Вау, это right. Это еще до такуми. Дима пытается открыть пиво. Давай, за русских. I'm not 25, so I can't do this. Просто в голову разбей. Hold it closer to here. Like here, you need to